Хоймор. Хоймор нэвтрүүлэг. Сонсогчтой бүхнийхээ амар мэндийг айлтган мэдчлээ. Монгол радиогийн хоймор нэвтрүүлгийн шинэ дугаар сонсогчтой бүхний сонор сэтгэлд хүрч байна. За хоймор нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Монгол улсын ардын уран зохиолч Соёлын говь сэтгэлтэн Тангадын галсан баавар оролцож сонсогчтой бүхэнтэй агаарын цэнхэр дэлгөөнөөр уулзсан золох гэж байна. Тэгэхээр бид хоёрын ярилцах сэдэв бол хэлмэгдүүлэлт гэсэн бас амаргүй сэдвээр ярилцах гэж байна. Хойморд туссан нар гэрийг гэрэлтүүлэх шидтэй. Хойморд суусан хүний үг сэтгэлийг дулаацуулах хүчтэй. Монголын радио хоймор нэвтрүүлэг. Сайхан урдж гинүү та бүтээл юмхтэй байна. Сайхан марч байна гоо. Тий ер нь хаварч нь бол шижил цэцэгт нараа дэлхий тойроод 365 хоног болчихсон. Тэрнийг эсэмэн тулсны баяр үйдэг. Шингэн сайхан төлийн дуу сэнгсэн шившин ойлрол эхэлж байдаг тийм баяр байдаг. Энэ бол Монгол хүн талархахгүй баяр та. Гуравт нь болохоор зэрэг 30 оныхон бүх ажил үйлсийг орлого зарлахыг алдаа оног дүгнж архивт хийчихэд шинэ ондоо шинэ зорилго шинэ тэмүүлэл шинэ тооцоотойгоор шижигнэн ордог их давшилтын үйлрэл байдаг. Ийм учраас монголчууд хавсрах шуурхтэй ч гэсэн хавар сайхан гэтгэлтэй. Тэгээд ер нь өдөр багинсан гэдэг бол нас багинсах мэт гэцүү байдаг бол өдөр тавиад эхлэнгүүд өндөр уулын оргил дээр хачаад өрхөн тал өндөр уулсыг 408 зүгс талиаж байгаа юм шиг нэг л сайхан болоод амьдралын итгэл дундорч байсан ахаад сэргээд эхэлдэг. Тийм ойлрол байдаг. Тэгээд би бол тийм Монгол хүний сэрэлтэй сэтгэмжтэй сэтгэлтэй хүн учраас хавар болон гуцаа эрлэг нэмэн хааны энэ оны төлөвлөгөөний ус мултарчлоо хөрхийг хэлээд Би тантай хэлмэгдүүлэлт гэдэг сэдвээр хөрөлдөё. Тэгээ 1921 оноос 90 оны хүртэл одоо Монголын одоо хамгал суутнууд, хамгал шилдэг, хамгал сэхэтнүүдийг энэ хэлмэгдүүлэлт гэж хайх тэр юм дандаа дайрчээ. Тэгээ 1921-ээс за 37 онд бүр оргилдаа хүрээд 50 60 оноос энэ хэлмэгдүүлэлтийн шийтгэлийнх нь одоо арга хэлбэр нь ондоо болсон. Ийм айхтар нэг зүйлсийг бас уншиж хэлээ. Таны амьдрал, таны уран бүтээл энэ хэлмэгдүүлэлт гэж энэ айхтар юмыг дайрсан. Юунаас болов шинэ үед бол их хэрэгтэй сургамжтай яриа болох хаа тавт яриа. Тэгээ энд бол нэг хүний эрх мэрхийн тухай ерөөсөө ярих юм байхгүй. Тэгэл өвлийн хөтөнд гадаа том машин зогсоохол ачгүй цаг тутмын 25 төгрөг. Одооныхоор бол 2,500,000 төгрөг гэсэн үг шүү дээ. Нэг цаг тутамд. Тэгж байгаа сүлдээ яахгүй бол цагтаа хүчнийхэн ирээд гэртний байгаа юмны ихэнхийг ачиж өгөөл. Тэгээ буутай цагтаа ичүүлэн суухал ингээл эх орны зүгт өвлийн эдресийн хөтнөр ингэж ачиж хэлсэн. Тийм. Энэ үнийг хэлмэгдүүлэл биш байсан гэж үздэг үслийг бүх хүмүүс төрүүлэхийн тулд Монголын радио тэр үед ганцхан байлаа да. Тэгээд бүх сонин гэвэл бол тэнийг дайснаа дарж байна гэдгийг харуулдаг байсан. За ийм үед л өчөөхөн миний би дэцэлхэнд явсан. Яасан бэ гэхээр би дарга байгаагүй, намын гишүүн байгаагүй, бүгд дурлцоогүй. Гэвч улсаар дэвжих бүх салуураас сэргүүлрүүлэх бүгдд нь эсрэгүүн байна гэсэн тийм даалгавар ирчлээ.
Тэгээд тэр даалгавар бол балдаргын даалгавар болно. Тэгээд тэр даалгавар дотор шөнө бүх салуур гэдэг дотор урлаг утгачлалаас тодруулах хэрэгтэй. Тэгээд тэр балдан дорж 2-3 зураачийг одоо тэр ихийн сэтгэлгээд нэг юм цагаан зураас сурсан. Энэ бол хөрөнгөтний хийсвэрлэх урлаг гэж байна. Энэ үнийг бол элчигний сүлээр цагаан шохороо дүрж байгаа л ганцхан хөтлөх чимийг урлаг гэж байна хэлээ. Ингээд тэднийг зүйлсэн. Тэр бол надаас арай хожуу юм. Зохиолчдоос сэргүүлрүүлэх даалгавар шээд. Тэгээд тэр хүн бол бусдад нөлөө болох байсан. Бусдад лантуу болох байсан. Тийм нэр төртэй хүн байх ёстой. Тэгвэл нэгдүгürt намын хүч харагдана. Хоёрдугаарт хэрвээ нам найрамдлаа хэрийг л багтаж сууж бичдэг биш. Өөр юм бичиж өгөх юм бол энэ мэт болон шүү гэдэг номготгох цамц өмсөх. Тийм зорилготой. Чамаас доор хүн л чамайг муулдаг. Чамаас дээр хүн юун чамтай мантай. Монгол улсын ардын уран зохиолч Соёлын гавьяа зүтгэлтэн Тангадын галсан. Монголын радио хоймор нэвтрүүлэг. Ингээд л одоо явж цэгмдийн гайд үгэж улс төр иргэний тэгээд ер нь уян гайх сайхан тийм найрагч байсан. Тэр хүнийг барьж өгчээ. Тэгээд тэр бол төрийн шагналт. Тэр тусмаа төрийн шагналтыг хөтөл нагодмонд хийчих шүү гэдэг чинь том зүйлт юм байл та. Яагаад гэхээр зэрэг нөхөр гайдви хатаас гэдэг шүлэг байна. Хан дэнгэрээс аян гууж байгаа юм шиг хатаасны толгой дээр алах гууж байна. Хан дэнгэрээс аян гууж байгаа юм шиг хатаасны толгой дээр алах гууж байна. Тэгэхээр зохиолтыг хүлээж хуулзалт их тэнгэрт болоход Дамдын сүрэн багш, Эренчин багш энэ Читэн балдархтай ярьсан ярeen дотор та нар нэг алах уудаг гэдэг гэлүү гэж байсан ч одоо юм ч та. Тэрнийг Туурооны тогтоол, Туурооны хүчирхийлэх судалтай ойлгож байсан мэл та. Тэгээд тэрхэнд алах хүрхээс урд тасхийгээд очдог тийм хадаас байх юм гээл. Энийн уулын лохоз мохозын тэгээд төмөрөчрийн цөллөгөөс сургамж аваад хурдхан шиг амиа хорлсон юм уу? Эсвэл өчиргүй их дуулууртай болсон тийм хүмүүсийн тухай байна. За энэ гайтугайг хадаас нараглаар нь таныг ямар шүлэг бичсэний төлөө? Ямар ном бичсэний төлөө гайтугайг цөлөх гэсэн чинь өнөөдөр нь Москвагаар дээгүүр 3 өрөө Монголын Маяковский гэд нэвтрүүлэг явахгүй юу. Тэгэнгүүт хүүе бид нар чинь реклам бүр өрж байгаа юм байна. Яаж усаараа хөчхлаа энэ мос манай өсөл суртлынхан чинь тэрнийг мэдээгүй ш тэгээд одоо хэнийг явуулах үгээ сэтэн дөржиг явуулахар болж байгаа. Сахал ургуулдаг. Сахлыг бол ерөөсөө эртний Чингисийн удмынхан л хаад тавьж ирсэн гэж үзээд. Тэгээд бас болно бодлохгүй юм гэж байхгүй гэд. Тэрний нэг манай зохиолчд дунд чинь зайлуул хөөрх юм авьяас үлгүйчүүд чинь зохиол биш. Зохиолчийг модод зохиолуулж болдог одоо юм. Нямдарж ингэсэн үг шүү энэ бол. Тэ. Намайг явахад нямдарж гэж хэлсэн. Ингээд яасан тэгсэн чинь Орос сүлтийн шилдэг Ерөнхий гээд 2 бит хэвлэлээс гараад ирэхгүй юу. Хүүе бас болохоо байлаа чинь орчуулаад өмтөлөвчээд ингээд гаргасан байна. Өдрөө зүйлтийн лингүнийг бичин зүлэх гэж байгаа юм байна гэдэг. Тэгээд нэг өдөр чинь одоо ширгүү яаж алах вэ? Тэгтэл ерөөсөө энэ буйны механизмд орж тэр үеэс эхлээд энэ зохиолчтой маттаж түүгээр зохиолт нэр зүүж явдаг тийм хүмүүс байсан байхгүй юу? Тийм. Тэрмээр ардын баатарч бол удаанч сүлдээ юу болов. За тэгээд юу тэрний нэг нь манай муу дарж байгаа байж.
Тэрний нөө нам на хоёр ч овч ашиглаад за чэсэрэг болж. Тэгээд баян хонгортол Эваз руу цагаан онгоцч угаал цагаан онгоцноос ногоон онгоц нисгээл миний ажиллаж байгаа бууцгаас өмнө дууж байгаа юм да. За. Яа тэгээд хүүхдүүд гэдэг чинь шаваад тэгсэн чинь яг өндөр хүмүүлээ тэгээд цагаан дээр очлоо гин судалгүй нэгхэн нэг зохиолч ирсэн таныг дуудаж байна гэл нэг эсхий готалтай дээр эсхий готал нь өдөржин сумын төв тойрч зарлаг хийдэг учраас нэгнээс нь ногоон жирэг нэгнээс нь улаан жирэг цохойцсон нэг тийм хүмэрэл дарах таныг дуудаж байна. Яасан бэ нэг зохиолч ирж гинэ. За. Ирж одоо гэдэг готоос зохиолч ирлэхээр чинь гот хийгээл үлгэх. Баярлалаа. Сошин хүн ламцэгтэй. Залууч байлаа да. Тэгээд ачсан чинь дарж явах байдаг. За. Тэгээд за Монголд Пушкин төрчээ. Тэр бол чи одоо хэлээ багшгүй болно. Одоо энэ дэсглэж энэ багш гэд нэрлж бай. Би чамайг миний шавьгэд нэрлж бай. За. За тэгээд багш нь шавьдан хоёр буян үлдэх гэж байна. Нэг дүүгээрт чиний яруу найргийн нэг бодих. Хоёр энэ бусдын бич чаддгүй хошин шогийн нэг туур гаргаж өгөхөр ирлээ. За. Тэгэн гучин би ч баярлаад бадруу амбараар дүүрмах тэндээс чинь байхамах чанч хадлахад жил юм аваад тэгэл нэг чамдан шүлэгтэл буудалд очиж байгаа юм. Яа тэгээд эрхнээс устд нь бол надад байгаа юм чинь. Тэгээд сумын горшооны зойронд эрх байдаг оройн сургуульд хөдөлгөгч нь байдаг учраас тэгээд дараа нь хөдөлмөртэй уулзалт хийгээд мөнхийн баян Монголд нэг Пушкин төрсөн. Энэ бол Александр Сергеевич Пушкины оронд галсан. Түүнийг юу яхад нь тэр нэг гимназ сургууль дээр шүлэг уншихт нь одоо энэ хөшөөнд байж шүү дээ. Тэр жавн таниад би одоо яг танайгалсан таниад ингээд ирлээ. Зориод ирлээ. Энэ бол гайхамшигтай гоо. Одоо тахгүй нэг дэшин татах болно л гэл. Миний ангирч байж гэж өтөргөө нутгийнхан одоо ингээд гайгуулсгээд нөгдөө тогтдгүй юм шүү л гэл юм тийм. Би шин хоёр тон сургууль баян гурт байгуулсан. Энд хоёр дэд сургууль юусыг байгуулсан то. Авиач цогцлогыг байгуулсан. Тэгээд явсан тэгээд дараачаар нь зохиолт төвлийн бүгд турлуулаад бүх салбарт эсэргүү илрүүлэх хурлуулж байгаа байхгүй юу та. Тэгээд тэндээс нэг багш маань гэхдээ ганц намайг биш их цаагууран 90 багш, Дамдын сүрэн багш, Гайдан багш нарыг бас давхар унгах тийм юугаар их сургууль бол эсэргүүний үүр болж хүсчээ. Энд төрөлсөн скетник бэлтгэх уурхай болжээ. Энэ бол Эренчин Дамдын сүрэн Гайдан нартай холбоотой. Бодлохны түүний нэг шавь надаа бүх зохиолнд нь эсэргүү байна. Энэ хүнийг би анх 1957 онд анх хурал дээр хэлж байсан. Энэ одоо энэ 12 найргалыг уншихад тэнд тэр айгүйсэн гүнд манжин амбун улаан дийлүүний нэг хүүхнээ идэлж хаад тэгээд наашин гүнж гэж уусан. Тэгээд тэр бол төрийн нууцыг дэрийн дээрээс танддаг тийм хүн. Тэгээд тэр эрцэрэг татах банд хэд байна. Эрдэс соёлын аливуулан даан байна. 93 наадам нэртэйгээр Баялдааны сургуулиан жилд хэдэн удаа хийж байна. Эрт зэмсгэн ханаан байна. Энэ манжийн төрд, энэ камгалангийн төрд үнэнчний хэд байна. Эсэргүүтх нь хэд байна гэдгийг урагшин шивхээлэгч идэг. Тийм хүн байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр үнийг энэ нэг л бишээ. Энэ юуг нь харийн бэр ялаг энэ гэл. Тэгээд лото дамбугай. Дарча чи монгол хэлний төгссөн шүү дээ. Би түүхээ ангид дүүргэсэн шүү дээ. Манчуу тийм л байсан шүү. Чи юу яриад байна? Жижигс одоо тэрнийгээ сэргээгээд ийм нөхөр
Тэгэхээр чин зэрэг зөвлөлтийн эсрэг төдийгүй би нам төрийн тэргүүний эсрэг юм бичдэг юм бол дорнод авах тоо тийм. Тэгээд радиогоор уншихдаа бол эд үгдийн тэр сугрын зэдв гэж радиогийн их мундаг редактор хүн байсан. Сүүлд миний шүлэг хэвлсэн хэрэгээр залуучууд сонины орлогч хэрэглэгчээсээ хөгдөөд ажиллахгүй байж байгаа. Тэгээд энэ Жамсын Бадрагаас илүү хөгжмийн соёлтой хүн учраас сүүлд улс төр тамаагүй мэгээд хөгжмийн нэвтрүүлгийн редактор энэ буйн гიშгэрдэрч хамаагүй урдын тийм хүмүүс. Тэгсэн чинь одоо би та нарт нэг шүлгээ уншаа. Тэгээд 70 давхар гэдэг шүлгээ минь уншиж. 70 давхар гэхээр л дайсны хоорон шиг сэрвцгэх юм. Алтан үлгээлгэх гэхээр л эмээ хорлоод гүвцэцгэх юм. Алин ч гэсэн миний их орны алаг дарам газар гээл. Тэгээд тэр дөрвөн үйлрэлд ямар байдгийг хүчээд өлтөөл ав адилхан хоёулаа хөлтөн үндсийн хүртэл хөлтөн хавар болохоор аюулаа гэсэн ханшийн ярих ингээл дэлгэрэн битэр дөрвөн үйлрэлийг хүчээд яг адилхныг бичээд тэгээд төгсгөлдөн хочмын нэг өдөр би ч гэсэн руугаас цохолно. Тэр цагт далайн олонтойгоо явсан бол намайг 70 давхурт залчхаарай. Ард олноосоо тасарсан бол намайг алт үлгээд булчхаарай гэж. Миний үнц зүрх тишээг юм л да. Би алт үлгийг шүлгцсэн байхгүй юу. Тэгээд тэр бол миний хувийн шүлэг болохоос нийт зэрэгсэн юм шиг. Гэтэл энийг сая барьж авах маань ингээд илгээд явангууд. Үзэг нэгтгэхэд бол за одоо нэг юм манай дэрж байгаа юм байна гэдгийг мэдчихлээ. Ер нь айл өөдлөн дэвчхүү уруудан доройтхуу гэдэг нь гэр улсын тэргүүнээс ихээхэн шалтгаална. Монгол улсын ардын уран зохиолч соёлын гавьяа зүтгэлтэн Тангадын галсан. Тэгж байтал тэн дээр чимэд тусаад бид нар ер нь нам төрийнхөө талд байна уу? Эсэргүүнүүдийн талд байна уу? Одоо энийг яг ингэж ил харагдах цаг нэрлээ. Одоо нөхөр галсангийн би бас нэг шүлгийг унших. Чимчих чэцэтэй. Тэгээд тэр Ямаачан хоёрын үлгэр гэж ёхтулгэр баг. Энэ тойшуулд гарсан үлгэр бай би нэг унш. Ялах төс Ямаан дээр чартгай чанд ахиж ирчээ. Одоо гэж өнгөрлөө дөө гэж орлоо зэнкэр дотроо боджээ. Харин тэгтлөрлөггүй саарл хажуу талаас нь Ямааг өргөв. Ядрагчдад тусалдаг гэд яргуй цэцэг багцаар навчрав. Сайн санаатанд хөрхи Ямаа саарлахыгаан биширдэг болж гин гэтлэхэн жаахан твэрүүлээд гисийн наглаад найрлаж гинэ гэж байна. За бид ахах гэж гинэ гэлдэг. Гэтэл одоо жаахан цэцэг өгчгөө тэгээд одоо идэд байна гэж байна да. За энэ хаан хөвцөс хүртэл бай. Бид ахах гэж гинэ гэлдэг. Энэ бол төв хорооны орлогч гишүүн, сколтын хорооны орлог дарга, инктэв найрамдлын Монголын нийгэмлэгийн дарга ийм хүний амнаас гарч байгаа юм уу? Ингээр зэрэг тэгэл модул өгш яанах тэ ямар ч хамгаалалт болж байгаа юм чинь. Тэгээд энэ тэндээс өрөөсө буужгнаад. Энэ тэндээс буужгнаад гэсэн одоо энэ эсэргүү ан энэ төр гэдлээр л одоо яшаардаа. Тэгээд нөгөөдөл чинь бол ийм хурлууллаа гэдгээ дуурайнд явуулна. Дуурайдын дэш шийдэн гаргачихад нах юмтайгаа яриад. Тэгэл тэндээс чиглэл нь очоод намын гишүүн биш хүний чинь намаар шийтгэж болдгоо. Тэгээд дуудаж яваачаад тэгээд тэрнээс урд бас дуулдаж байгаа маа тэр чинь тийм болох гэж байна. Тэгээд тэрнээс бол айж үйсэнгүй. Тэгсэн чинь шинжин суманд Ямаачин болохоор шийдлээ. Тэгсэн дараахан боллоо гэдээ яасан гэсэн шинжинсний хилд ойрхон. Өнөө мө эсэргүүн чи маавар угааргаад явчихлаа. Соёлын хувьсгал. Тэгээд дотгошлуулъя гэж шийд гараад бас нэг хэдэн нот тэгээд хойчин суманд тэмэчнэр явж байгаа юм да. Тэгээд одоо их ухамсартай эсэргүүн байжээ. Заасан гатарлуу өөрөө моцикл явнаад төхөд яваад очих шүү дээ юм тий. Таныг одоо тэр нах доо яам нахын яамныхан таныг байцаасан уу?
Бүр айлэрт эн чинь юунаас эхлээд 57 оноос эхлээд мушгсан юм байна л дээ. Хинхэнтэй сүлгээтэй байна, хинхэнтэй уулзаж байна, хинхэнтэй эргэж байна. Тэрэнд бол би харин баярлалдгийг. Яагаад гэвэл миний төр чинь нүдтэй байх хэрэгтэй. Миний төр чинь чихтэй байх хэрэгтэй. Зүгээр ганцхан нохоогоо хаваа ин гэж харах гэж байгаа харин чоны хоол олчих юм бол уг нь чоноо хөзөлдөх хэрэгтэй байхгүй юу? Тийм ээ нохоохон биш тийм. Ийм явдал бол энд байна. Тэгээд тэр урд дэндөө ярганд сүйтгэжсний мэддэг учраас эдгээр чинь бол одоо төр намын эрхэнд орчих намын даргуу илүүлэхгүй бол бид хоолгүй гэдгийг боддог учраас өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхээс бишээр тэр алах ядах даалгаврыг бас биелүүлдэг юм биш. Тэгээ намайг чинь алах даалгавар байсан. Тэгэхээр 2 удаа алах гэж чадаагүй зайлшгүй. Нэг нь бол эмнэлгийн шугамар алах даалгавар. За. Нөгөөх нь болохоор буудаж алах даалгавар. Энэ нь юу гэхээр энэ төрцгийн даалгавар бас биш. Өнөө орон нутагт байгаа одоо ширгүү галсан би ч доор 12 ширгүүнтэй. Миний араас чинь 11 хүн одоо 12 хүн галсангийн бүлгийн ширгүү явлаа шүү дээ. Яг тийм хэрэг үүсгэдэг юм. Орчлонгийн далайг туулахад надад олдсон ганц деважин минь Монгол юм. Монгол улсын ардын уран зохиолч, соёлын гавьяа зүтгэлтэн Тангадын галсан. Та түрүүн үхлээс 2 удаа малтарсан гэж тавч ирээд ингээл. Эхнийх нь бол эмнэлгийн аргаар, дараагийнх нь бол шууд байна шүү. Энэ хэрийг ойлгож байгаа дэлгэрүүлээрэй. Тэгэхээр аймгийн дарга нар чинь зайлуул өрөвөө өнгөрөөсөн үнэхээр бүр гоцрогдсон тийм бүдүүлэг этгээдүүд байгаа байхгүй юу? Тэгэхээр эдгээр тогтох ганц арга нь бол төмөр очрын бүлгийн эсэргүүнүүдийг дарж байгаа байх тийм гавьяатай байх юм бол тухайн шин улс төр нь гол байсан учраас тийм учраас тэр 1000 төгрөгийн хаан цайлын одоогоор бол эн чинь 100 сая гэсэн үгтэй. Тэгээд ундаг тэрэг байраа тамга хадгалж их ганц арга нь эсэргүүтэй дэмсэх. Тэгэхээр тэрнээсээ болоод нэгэнт намын энэ итгэмжт хүний хувьд энэ хүнийг л аль болохоор дарж явах хэрэгтэй. Тэгээд бас надаас шилдэг юм гарна л да. Жишээлх юм бол би өнөө юу гэж хэдэн жинчингийн тоо хилүүчиг 2 зааж хаад 4 жилийн боловсралтай болгочих. Тэгэхээр нөгөөх нь овооштой чинь ингэж соёлоор өдөж гэхийн оронд эсэргүүний бүлгээ бэхжүүлж байна гэж үздэг байхгүй юу? Миний хариулж байгаа тэмээний ноос 6 кг 500 г гардаг. Тэгэхээр энэ бол улсын баатар аваргуудын нэр хүндийг унгахын тулд зориуд ингэж байна гэж үздэг. Тэгээд энэ мөгийн ноос ягаад ингэж гарч байна вэ гэхээр энд бол эсэргүүн том бүлэг говьд бий болж байна. Тэгээд тэд нар нь толгойлогч өргөж байхын тулд бусд айлуудын тэмээний ноосыг энэ нөхөр давсаад тушааж байна гэх жишээ. Мундаг шүү ийм үзэл судлал гаргах. Гэтэл би хон шиг хариулдаг учраас ноос бүрэн. Аваргуудын мал дутуу минийх бүрэн. Тэнгэрийн дор төрснийх хурнаас яаж ялах вэ? Төрийн дор эснийх үйл хэрэгт үнч байхаас ондоо яах вэ? Тэгээд ингээд дандаа миний сайн бүхэн гарахаараа л дээш нөгөөдгөж чинь алчих гээд сүйтгэж байгаа. Ард түмч нөгөө ийм ингэжтэйгээл ард түмч бүр ерөөсө хойлорч байгаа юм чинь. Тэгээ ард түмч надад тарьж өгч хүчрхэлтэй. Тэр чинь өөрийн төлөөлөл гэдгийг совингороо мэдэрдэг. Ер нь энэ малчин болцсонд бол их хайхаж бид нар ч ялтангууд юм байна дөө. Чи ялтан гэвч. Тэгэхээр малчин л байгаа юм чинь. Тэгээд Жромоор онолж ирсэн нөхөр би одоо буцъя гэсэн чинь буцаахгүй. Цуг явахаар айлууд хоолгийдэг, тоогоо нэрдэг бас тэрүүнд бол зарим нь дэгдэг, зарим нь дэгдэг юм. Тэгээ намайг зодно гэн явбал. За. Тэгээ би чиний гар миний биед хүрэхгүй гэж хэлэхгүй юу. Тэрний өгсөөхөөр нэгдүгээр чи намайг зодохгүй гэж итгэж байна.
Хоёрдугаарт чи бол барьж явна, тонгорч унган, багалзуур шахан дэгж гад алгадна. А би бол чамайг өстой доогуур шиглөө дээгүүр зөхөд гэсэн тийм утгатай юм л да. Тэгж хэлээд тэгээд муу мотоциклаас хатдаг гэсэн чинь араас нөгөөдөг чинь морьтой ухсгийгээд тэгээд яхан бороо шивэрсэн байсан энэ говийн хуурай хөртний морь чинь нойтон газарт галтраад унсан чинь энэ баруун гарын шуун махан цолоод гардаг. Тэгээд тэрнийг юу яасан бэхээр галсан хараалч юм. Чиний гар хүрхгүй гэсэн чинь тэгээд цолоод гардаг гэх. Энэ зурглаараа яваад ирсэн. Тэгээ манай намайг хорон дарах чинь их тийм энэ көсгөлийн хүн. Тэгээ нэг боодгоны чатах матах мэддэг. Тэгээд хараал гэж байна. Ерөөсөө нэг устдахгүй болохгүй. Тэгээд эрүүлийн хамгаалах газрын дарга больницын эмнэлгийн дарга хоёроо дуудаад энэ хөр шарлж ирсэн үнэн. Ядаа энэ юу яачихраа сайшруулж гарах гэж. Устгачаар хор тарчаа. Тэгээд нөгөөдөл нь эхлээд эмнэхгүй гэж үзээд байсан. Гинт эмнэхэр болоод нөгөө эмнэхгүй хэрч хорлох боломжгүй болчих шүү дээ. Тэгээд намын гişүүд коммунист гэсний намын нууцлал хурах. Ингээд юу яачихсан. Тэгээд нэг хэдэмч заавал эмнийн алдаа гаргасан сэхэтний байтугай. Дайсны талуурч харцсан дайсны эмнэ гэж бай. Төрийнхөөс үлдэнд тангар хургасан хүмүүс гэдэг. Эмчнэр хоёр угтаал. Түүгээр хоёрыг хамгаалах юмнаас хүмүүрээ үзэл тэгэл гүтүүлээ. Чирний ямар юм яасан гэж бодож байна. Тэгээ одоо тэд нарын нэг энэ гавьяат нэмч сарай дамп байна. Одоо тэр хол зүй яамны тэр нэрэмчийн дарга байнгойгоод баясгалангийн ичшүүд энэ мэд. За тэгээд нөгөөдөл чи яах вэ? Эмчилгээний явцад хийх юм аа хийн үстэй. Тэгээд нэг хийчгээд гарцаагүй болсон гэж бодоод миний өвчтний түүхийг тэд нар чи стори агчдаг шүү дээ. Үүмэргээд Улаанбаатарын харантайгаар хаагаад өччихсэн. Тэгээд нөгөө ойч болохын өмнө би ухаарад. Тэгээд тэрний ясамхаар нөгөө салгын үеэр миний хүүхэд учиргүй чарлаад тэгтэн зочоод цэцнээс болоод дахиж салгаад. Тэгээд ер нь өнгөрцөн одоо салхаас хийлгэж байсан. Тийм тэгж явахгүй дээ. Тэгээд энийг бол сүулт би ерөөс огт мэдээгүй юм. Сүулт нөгөө дараа нь тэр нөгөө эмчнэрт хэлсэн дээ. Гэхдээ ямар сони юм бэ чи чинь нас уртсан байсан шүү дээ. Гэхдээ ямар сони юм бэ тэр хүчийнх чинь бүх хүний бүх юм ил харагддаг юм байна. Яаж юм бэ? Чиний нэг мөн асуултаа нэг том хар толготой. Нөгөө мөн чи анхаарлын нэг том хүрэн толготой харагддаг юм. Гэл хөхөнд өрч бод. Чи хүн чинь бүр одоо тийм далцонгийн хувьд ийм юм хардаг гэсэн юм биш. За та тэр ярилцах цаг өндөрлөж байна. Амьдралын хатуу хутаг нуруу нууралгүй туулж явсан түүхэн та бидэнд илэн далангүй нуух ах зүйлгүй ярьж өгсөн. Танд баярлалаа. Та ортноосоо удаан жаргаараа илүү их уран бүтээлийг төрөөрэй. Хүнд нэг туулах ёстой мөрөн давах ёстой уул амсах ёстой зовлон жаргал хоёр гэж бурхан хөөрлсөн шүү байна. Тэгээд тэр бүгдийг давчих юм бол цаана жаргал үлддэг шиг байна. За би энэ их оронд энэ хэдхэн бор хүнд энэ авах яруу найр хүртэл үнчилсэн юм шүү. Тийм учраас энэ зур төгсгөлийн судалгааны аль шатнд би байдгүй шүү дээ. Гэтэл галсан зохиолч гэсэн юм бас байдгүй шүү дээ. Тэгэхээр одоо ч хүртэл тэр намайг цөлхөнд явуулж явах үеийн үсэл суртал төгсгөлийн судлал энэ чигээрэл би магтуулах гэж байгаа юм биш. Тэр Яганбаатар тэгэл их олон хүн болсон бол төгсгөлийн том судлагт хүн гэдэг бичсэн байт юм л. Тэгтэл тэрнийг судалсан бичсэн тийм байдгүй. А чи үл яг зөвхөн амьдралын нэгэн хэсэг шүү. Цаан зөндөө юм би тийм 2 удаа бодуулж үзсэн. 7 удаа машины осолд орсон.
2 удаа онгоцны ясалд орсон. 4 хүн удаа шарлсан. Тэгээд яагаад амьд юм вэ гэхээр зэрэг үннээр яваа хүнийг бол өштөн ялтгүй тийм чамтай юм шиг байна. Тэгээд алтар нарын донд оссонгүй би. Алтар нэр ад жаргал хоёр бол үйл хэрэгтэй үнч болсон хүнд өөрөө хүрээдэрдэг юм шиг байгаа юм. Монгол радиогийн Хоймор нэвтрүүлгийн шинэ дугаар сонсогч та бүхэн төрлөө. Хоймор нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Монгол улсын ардын уран зохиолч, соёлын гавь сэтгэлтэн Тангадын галсан оролцлоо. Хоймор нэвтрүүлэг